Сайн байцгаана уу? Эдгмэргүй гихтэ подкастын энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Өнөөдөр бид та Христэд итгэх нь итгэдэг нь итгэмээргүй маа гэсэн сэдвийн хүрээнд та амьдрал цөхрөөгүй гэдг нь итгэмээргүй маа гэсэн сэдвээр Global Mission Христийн чуулганы пастор ноён Отгон Баатрыг урьж авчирсан байна. За танд энэ өдрийн мэндийг хүргэе. За энэ өдрийн мэнд хүргье. За бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд баярлалаа. За урьсанд баярлалаа. За подкаст маань ер нь бол хоёр хэлбэрээр явагддаг. За нэг нь бол мэдээж онлын хүрээнд за ийм зүйл байгаа гэдгийг нь итгэмээргүй. Энэ гэхдээ үнэн үү гэдгийг шалгадаг бол а нөгөөх нь та Христэд итгэдэг гэдгийг нь итгэмээргүй маа буюу яг таны амьдрал өөрөө яг энэ үнэн үү гэдэг тухай ярьдаг тийм хэсэг байгаа юм. За тэгэхээр тантай бол бид нар яг хоёр нэвтрүүлэг онлын үүднээс бас яг тэр саяны хэлсэн тэр амьдралын үүднээс хийж байгаа. Энэ удаа бол яг тэр та амьдралынхаа талаар ярих нэг нэвтрүүлэг байгаамаа. Тэгэхээр та бол Христэд итгэдэг пастор уу? Глобал илгээлт Христийн чуулганы пастор. Global Mission цуглаан. Global Mission. Бас Монголд Kingdom цуглаан. Kingdom. Эхнэр битээр тэр цуглаан дээр 10 жил үйлчилжээ. Оо за за. Тийм бас бидний амьдралын өстой жинхэнэ алт шиг үнцэнтэй сайхан цагуудыг Kingdom цуглааныхаа итгэлийн ах дүүстэй өнгөрөөсөн байна. Тэгээ бид тэр одоо Kingdom цуглаанд болохоор зөвлөх пастораар үйлчилдэг. Аа за за. Тийм байна. За тэгэхээр та Христэд итгэдэг гэдэг нь итгэмээргүй маа те танд бол шалтгаан байгаа. Ер нь альва хүн шалтгаангүй бол Христэд итгэнэ гэдэг байж боломгүй зүйл. Хэрвээ шалтгаангүй итгэж байгаа бол та бүр яг болиод эргэж хараад шалтгаанаа бараг харах хэрэгтэй байх. Тэгчээж бүр яг ойлгох хэрэгтэй те. Тэгэхээр та яагаад Христэд итгэх болов тэр талаараа уулзаад эхлэе. За ер нь бол Библиэлд та нар үннийг ойлгоод үнэн та нарыг чөлөөлнө гэсэн маш чухал нэг үг байдаг. За. Тэгэхээр би бол амьдралын тэр үнэнийг утга учирыг эрж хайж явсан. Хизээ. Одоос 25 жилийн өмнө байна да. За тэр үед би нэг 19-тэй байж. Яг 2000 он. Яг 2000 онд. Тийм. Тэгээд миний эрж хайж бас дутагдаж явсан тэр үндсэн үнэн яг чуулганд ирснээр Христ рүү ирснээр би олж авсан. За тийм болохоор би Христэд итгэх нөгөө шийдвэр гаргасан нэг талаараа. Тэгэхдээ нөгөө талаараа харуул яг тэр цагаас эхлээд л одоо Бурхан миний амьдралыг те оронгоор нь өөрчилж амьдралын үндсэн утга учир бүх зүйлийг маань Бурхан чиглүүлж удирдах хэрэгтэй гэсэн сайн сайхнаар хангаж энэ хүртэл Бурхантай хамт туулсан 25 жилийг одоо туулжээ л гэж хэлмээр байна. За тэгэхээр таны ярианы үг болгоноос бол бурхан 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 л гэсэн үг сонсогдож байна те. Тэгэхээр та өөрөө амаараа одоо энэ болгоныг гэрчилж чинь гэж үзэж чинь та өөрөө бас яг тэгж итгэдэг юм байна. Аа гэхдээ гол нь эдгээр нь бас ингээд үнэн байсан уу гэдгийг бид нар бас нэг амьдралын түүхээс нь ч юм уу харуул их зүгээр байдаг. Ягаад тэгэхээр хэн ч гэсэн гоё юм ярьж болно. А гэхдээ үнэхээр яг амьдралаар нь шалгагдсан үнэн үү гэдгийг тодруулчвал их зүгээр байдаг. Тийм учраас таны амьдралд ер нь хүнд хэцүү үе байсан уу? За тэгээд тэр болгон дээр та бас Христ итгэлтэй танд яаж бодитоор туслав те тэр талаар нэг хуваалцаад яаж байна. Христэд итгэлээл бол тэгэл нөгөө бүх зовлон дуусаал хүссэн болгон биелээ болоол мөнгө төгрөгөөр дутагдаж гачигдахгүй бие хаа өвдөж хавтахгүй ядархаа мэдхээ байчдаг ч юм уу тиймэрхүү юм байхгүй шүү дээ. Яг бусадтай адилхан одоо дутагдах үе байна, ядрах үе байна. А тэгвэл би Христэд итгээгүй байхдаа буюу бурхангүй байх үедээ яг тэр зүйлүүдийг туулж байсан. А бурхантай хамт байх үедээ туулсан хоёрын хооронд ялгаа байгаа. А тэрнээс бас бусдын амьдрал тохиолддог дутагдах, гачигдах, өвдөх, хавдах, заримдаа яах учраа болохгүй асуудал бэрхшээлтэй тулах тийм зүйлүүд бол миний амьдрал зөндөөл байгаа. Байсан. Одоо ч би яг л хүний ёсоор амьдрал явж байгаа шүү дээ. Тий. За тэгээ тэндээс яг хуу дөрдүүл яг бидний амьдралд одоо тохиолдсон нэг түүх гэвэл би одоо хантайгаа гэрлээд 20 жил болж байна. Энэ жил битээр яг 20 жил болж байна. 2004 оны 21 жил рүү орж байгаа юм байна. 2004 оны 8 сарын 27-нд битээр хурмаа ажиллаа. 2004 оны ихээр битээр танилцаж за тэгээд 2004 оныхоо ихээр үерхэд 7 сар үерхэд тэгээ 4 оныхоо 8 сарын 27-нд яг 9 сарын 1 нөгөө юу хүүхдийн хичээл сургууль орохын яг өмнөхөн нэжгэр сайхан хурим хийгээд айл болж байлаа. Би 23 настай. Эхнэр маань 20 настай. Яг л шинэ эхлэл өстой сайхан болсон байна шүү дээ. Христэд итгэснээс хойш 4 жилийн дараа. 4 жилийн дараа. За энэ бол миний амьдралд тохиолдсон хамгийн сайхан үйл явдлуудын нэг. Гэхдээ би ингэж хэлмээр байна. Христэд итгэхээс өмнөх бүх цаг хугацаа амьдрал тийм дампуурсан муухай байсан гэж бас хэлэхгүй. Тэнд үнэхээр сайхан юм зөндөө байсан. Би бол 7 сайхан хүүхэдтэй айлын отхон, дээрээ 3 ахтай, 3 эгчтэй. За. Маш сайхан хөдөлмөрч аав ээжийн дор өссөн. Миний аав бол улсад 40 гаруй жил хөдөлмөрлсөн. Хөдөлмөрч гэдгээрээ бас ахад дүү, найз нөхөд, садан төрлүүд хамт олондоо үнэлэгдсэн. 11 настайгаас ахгуулаад одоо ажил хөдөлмөрийн гараагаа эхлүүлсэн. Мундаг сайхан хөдөлмөрч хүн байдаг. Сайхан хүмүүсийн гэрт отхон хүүхэд нь болж төрсөн. А хэрвээ асуудал байсан гэвэл тэр надтай л холбоотой байсан. Илүү надтай л холбоотой. Таал жоохон сахилгагүй байсан. Аавын отхон хүүхэд болохоор шин тэгэл бас дур зоргоороо өссөн. Тэгэл өсвөр насныг бүгд тойроогүй дайраад гарсан. Тэ? Тийм болохоор би өсвөр насндаа бас л яг бусдын адил сахилгагүй үедээ сахилгагүй. За айлын отхон байсан болохоор дураараа үедээ дураараа эрх танх өссөн ийм л хүүхэд байлаа. Тэгээд тэр дундаа бас инкэл донхолтой янз янзын замыг туулж явж байгаа л бурхан дээр ирсэн. Тэгээд бурхан дээр ирсний дараа амьдралд бол бүх юм тэгээд окей болчоогүй. Би яг одоо үннийг хэлэхэд заавал туулж гарах ёстой асуудал зөндөө тохиолдсон. Тэрний нэг нь эхнэр битээр гэрэлсний дараахан болсон үйл явдлууд л та. Тэгээд эхнэр маань гэрлэхээс өмнө яг нэг төрлийн ароматизм буюу үе мөчний өвчний шинж тэмдэг илэрч исэн. Тэгээд гэрэлсний дараа эхнэр маань жирэмсэн болсны дараа энэ нь бүр нэлээд тод илэрсэн. Ингээд эхнэр маань жирэмсэн болсны дараагаас биеийн байдал ер нь огцом жаахан муудсан. За ингээд эмчнэр бол ямархуу хариу тухай үед өгчээсэн гэхээр өрөвсөл айгүй өндөр байна. Тэгээд хүүхдээ төрүүлэх битгийл, эрүүл тээх чадвар юу болоо? Ер нь хэцүү шүү. Тэгээд та хоёр залуу улсуу дахиад хүүхэдтэй болж болно. Тийм болохоор энэ удаадаа бол ер нь хүүхдээ авахгүйлээд за тэгээд дараа нь эхнэрийнхээ эрүүл мэндэд анхаарад эмчилгээд тэгээд эмчилгээ энтрийн сайн хийлгэж хагаад нэг биеийг нь сайн тордож байгаа үр хөвгтэй бол зүгээр шүү гэдэг санал тавьж байсан л та. Тэгээд эмчийн бол буруу байгаагүй. Угаасаа эхнэрийн маань биеийн байдал яхан муу байсан. Ялангуяа жирэмсний 6 сартай болох үедээ ер нь алхаж ших чадвараа алдаад эхнэр маань гифтрийн болсон. Тийм актер. Тэгсэн. Тэгээд жирэмсний 6 сартайгаас яг гифтрийн дэглэмтэй байжгаад ер нь явж чадхаа байгаад 0 мойл руу нэг хөл дээрээ догонцох маягтай. Тэгээ ер нь тэрврүүлж өргүүлнэ. Тэгээ нөгөө том гидстэй мөртлөө үүрүүлэх хэмжээнд хүртлээ би энэ жахан муудсан. Ингээд жирэмсний 7 сартай байх үедээ эхнэр маань хүүхдээ төрүүлсэн байхгүй. Дутуу төрсөн. Дутуу гэсэн. Тий. Тэгвэл бит хоёр яг тэр одоо асуудал бэрхшээлийг туулаад явж явах үедээ өөр нэг юм юу гэх юм нөгөө тэнгийн дотор амгалан гэдэг шиг те. Эсвэл итгэлтний дотор амгалан ч гэж бас хэлмээр юм уу гэмээр юу гэдгийг зарим хүмүүсийн харж байгаагаар учиргүй тэгэл нэг юм амгалан ямар ч зовоогүй тэ огт цөхрөөгүй тийм юм байгаагүй штэ. Тийм аль аль нь залуу хуулсууд гайхаж байсан. Гайхсан. За нэг нөгөө хэлэхэд яагаад гэдэг айгүй олон удаа асуултыг асуусан. Бурханаас ч асуусан, нөхцөл байдлаас ч асуусан. Тэгээ залуу улсууд чинь яг иймэрхүү асуудал юм тулгараад ирэнгүүт яагаад ийм болчихов? Юунаас болов? Бурхан минь яагаад биднэрт ийм зөвшөөрч байгаа юм бэ? Тэгээ яагаад бит хоёр гэж. Үн чинь бас жаахан зөхрөл яваад байгаа үз. Бас нэг шудраг бус юм шиг мэдрэмж төрөөд ин тэ. Тэгээ яг нэг иймэрхүү асуудлуудыг битээр туулсан. А тэгтээ нэг зүйлийг хэлэхэд яагаад тагаа тэр чигээрээ сэтгэлээр унаад гутраад яг одоо миний үеийн 23 4 5 та тэр үеийн залуучуудын шийддэг шиг те сэтгэл гутраад бас нэг грацтай юм уугаад хана ман зохиж аваад орилж хашгираад ингэ шийдсэнгүү. Харин энийг асуугаад дотор байгаагаа яг ингээд эрүүлэр уудалсан ч гэлээ. Яг бодит байдлаа бол хүлээж аваад том гидстэй байгаа их нэрийгээ дэмжих. Амьдралд яг туулж заавал гарах ёстой тэр зүйлээ туулж гарахын төлөө тэмцлийг бол ингээл өрнүүлсэн. Тэгвэл би тэгж боддгийн. Энэ бүгдийг хийхэд надад юу нөлөөлсөн бэ гэхээр айхтар төрөлхийн өөдрөг мөөдрөг юу гэдгийг тэрхээс илүү өдөр болгон битэрийн уншдаг Библи. Бурхны үг болох Библи. Зовлон ирсэн ч зовлонг туулж давах тухай. Ид шидийн юм шиг бурхан бүх зовлон өөрчилнө гэж Библиэлд хэлээгүй шүү дээ. Харин тэр зовлон дундаж гисэн эрүүлэр амьдралыг хараад дүгнээд туулж давах ёстой юм а заавал туулж гарах тухай, үүрэх ёстой хариуцлага үүрэх тухай, эхнэрээ хайрлах тухай. Яг тэр бурханы үгнээс буюу Библиэс ирж байгаа тэр үг болгон бит хоёрыг ингэж нөгөө суларсан эрг болтыг чангалж байгаа юм шиг суларч байгаа итгэл найдварыг маань байнга чангалсан байна. Тэгээ би бол тэгж хэлэх дуртай. Энэ бүгдийн цаана яг юу байваа гэж асуувал би бурхан байсан, бурханы үг байсан гэж хэлмээр байна. Библи байсан шүү гэж. Тэгэхээр яагаад аборт хийлгээгүй вэ гэдэг шалтгаан нь бас энэ үү? Энэ нь яг үнэн. Библиэлд яг юу гэж хэлдэг вэ гэхээр үр хүүхэд бол бурханаас ирсэн бэлэг гэж хэлдэг. Тэгээ бид тэр үр хүүхэд бурханаас ирсэн бэлэг учраас бид нар тэр бэлгийг хүлээж авмаар байна. А тэгтээ үр хүүхдээ ингээд аборт хийлгээд янз янз болвол те ёстой нөрөө юу хин бурханаар аимшигтай шийтгэгднэ гэсэн утга тэнд яригдаагүй гэсэн үг. Хүмүүс нэг тэгж бодоод нэг айдсаас болж хийх гээд байдаг шүү дээ. Бид хоёр бол өөр нөгөө өнцгөөс нь харсан. Тэрний юу гэхээр хайр байхгүй. Эхийн маань хэвлийд, эхнэрийн маань хэвлийд байгаа ингээ хөдөлгөөнд ороод те наашаа ингээд хуруугаар нь овоож гарч ирээ цаашаа орж байгаа тэр үнэтэй нандин бэлгийг бид хоёр хүлээж авмаар байна шүү дээ. Тэгээ надаас ч илүү миний эхнэр миний хань юу гэж ярьсан бэ гэхээр би хүүхдээ гаргамаар байна. Хэцүү байсан ч би төрүүлмээр байна. Тэгээ би хайртай хүнийхээ хүүхдийг төрүүлмээр байна. А надад бурхан хүч өгнө гэж би найдаж байна. Тэгээ би залбираад бурханаас гуйгаад яг энийг би давж гарахыг хүсэж байна. Алхаж чадхаа болцсон байх таа шүү дээ. Тэгээд бит хоёр яг ийм сэтгэл авсан. Тэрнээс нөгөө Библиэлд хэлсэн ямар ч сонголтгүй ингээд хууль шиг шууд даг гээл те. Ингэж байгаа зарчмыг би яриаггүй ш те. Бит хоёрын зүрх сэтгэл дотор ч гэсэн үр хүүхдээ тэмцээд чамаагүй хүлээж авах сэтгэл байсан гэсэн үг. Тэгээд бит хоёр урагшилсан да. Тэгтээ залуу улсуудын хувьд бол би чи айлын отхон эхнэр маань айлын том доороо дөрвөн дүүтэй аль аль нь амьдрал дөнгөж хөл тавьж байгаа. Нэг тийм туршлага муршлага яриад байхааргүй хоёр хүүхэд. А тэгтээ бит хоёрт нэг том ард тал байсан юу гэхээр бит хоёр тэр сэтгэлд байгаа зовлон шаналл асуудлуудаа бурхан дөргөж залбираад хоёр биендээ хэлж болох сайхныг хэлээд хамт Библийг уншаад тэгээ би тэр үед бас ажиллаж исэн. Ажлаа хийгээд орой болгон эрэхтэй эхнэртэй хэлэх ёстой, үзүүлэх ёстой, халамж бүх юмаа үзүүлээд ингээл урагшилсан. Тэгээд эхнэр маань зарим үед бол өглөө би ажилдаа яваад орой ирэх хооронд нөгөө босоод хоол ундаа хийж чадахгүй учраас би өглөө босоод халуун савнд хоол ундыг хийгээд халуун цайг нь халуун савнд хийгээд орных нь хажуу тавиад явдаг байлаа. Тэгэл орой ирэхэд талын нийтдсэн, тал нь жаахан хөрдсөн. Тэгэл би орой ирээл их нэртэй те бас халуун цай хоол хийж өгөөд би тэр үед наран тулзах дээр күртэг зардаг байлаа. Аа за. Тий. Тэгээд захаа тараал ирнэ. Эрэхтэй хэрэгтэй гэсэн юмнуудаа барайл ирнэ. Тэгээд бид тэр чи яг л бусад хүмүүстэй адил амьдарч л байгаа зү. Ажлаа хийгээл тэгээд нэм гараг болгон цуглаантай яваад орой ирээд хоёр биенийхээ гараас барьж залбираад үр хүүхдээ өрөөгөөд те. Тэгэл би чи эхнэрийнхээ тэр хүүсний нөхөр ярьдаг байлаа ш. Тэрийг одоо ч битээр ярьдаг байхгүй. Аав нь ажилласаа ирлээ. Хайртай шүү. Битээр чамаа хүлээж байгаа шүү. Тэ яг ингээл тэ хүлээж байгаа шүү. Хүчтэй байгаарай. Яг ингээд л амьдэрсэн да. Тэгэхдээ энэ бүх тэр зүйлийг давж туулах сэтгэлийн тэнхээ урам зориг бол бидний уншдаг Библиэс ирсэн. Библи бол гайхалтай ном гэж хэлмээр байна. Библи бол жинхэнэ амьдралын гарын авлага. Нөгөө дутуу төрсний дараа хүүхэд нь яасан бэ? Би хаана? Хэсэгтээ бас яг уу ер нь эхлээд яг хүүхэд маань төрөхдөө бүтэлтэй төрсөн. Дутуугаас гадна. Эхнээлхс рүү эхнэрээ үүрээд яг 1 дахьараас 6 дахьар хүртэл ингээд үүрээд гарсан. За тэр үед нөгөө тэрэгэнцэр олддгоо. 2005 он баггүй. Цагаан сарын үеэр. Эхнээлхс маань уг нь том эмнэлэг. Гэхдээ бас л тэр юунууд ховор байсан юм шиг байна. Одоогоос 20 жилийн өмнө шүү дээ. Одоо охин маань 20-тай. Оо за за. Тий, тэр охин. Тэгээд эмч болохоор юу гэсэн хэрхнэрээ үүрээд ор үүрээд ор гэд. Тэгээ би чи үүрч ороод хагалгаа юуны аборт одоо аборт гэх нөгөө юу хийсвэр хийж төрөх ёстой. Тэгээ нөгөө хийсвэр хийх өрөөний өмнө бас нэг өрөөнд бит хоёрыг байлгаад тэгээд хагалгааны өмнөх бэлтгэлүүд хийгдсэн. Тэгээ ер нь бол яг тэн тэгэл байж явах үед эмч хагалгаа бүх юм дууссаны дараа гарч ирээд нэг юм хэлсэн л дээ. За миний дөө ер нь бол нөө түргнэр битээр ирсэн багхгүй. Гидсэн айгу гатуураадсэн 7 сартай байсан жирэмсний. Тэгээ ер нь бол нөгөө хевлээд байгаа ус ингээд шимэгдээд тэгээд хевлээдээ усгүй болсон байна. За тийм болохоор энэ болохоор эхоны дараа юм. Тэгээд хүүхэд бол ийм бүтэлттэй төрж байна. Тэгээ ер нь хүүхэд гараад чарлаад уйлаад ингээд нөгөө энэ хорвоо дээр мэндэлснээ зарладаг юм байна шүү дээ. Тэгсэн чинь нөгөө хагалгаа игээд авж байгаа. Тэгээд усгүй ус тодорхой хугацаа өнгөрсөн. Тийм болохоор бас хүүхэд бүтэлттэй төрсөн. Ер нь ингээ хөх хэрээн л гарсан л та. Тэгээд ер нь бол одоо цаашаа яах ихийг бид нар яг баталгаа хэлж мэдэхгүй. Ямар ч үл байсан эхнэрээ сэтгэл санаагаар сайн дэмжээрэй гэсэн. Тэгээд тэр үед ч гэсэн бид хоёр залбирсан. Эхнэрээ байж болох хамгийн сайнараа дэмжсэн. Тэгвэл охин маань харин тэр үед ёстой бурхны ивэлэр нөгөө уу шиг дүүрэн амьсгаа авч байгаа юм шиг нэг хүчтэй сайхан чарлаад энэ дэлхийд ирснээ зарлсан. Тэгвэл 10 хоног охин маань инкубаторт байсан. Тэгээд инкубаторт байхад нь ингээл хармаар санагдана. Шөнө 1 цаг 2 цаг болж яхад хармаар санагдаал очино. Тэгээ нэг жижигхэн юм тэр шилээ хоргон дотор байж байдаг. Тэгээ би тэр очиод залбирна. Хөөхий эхнэр маань нэг тэр үед бас нөгөө тэрэгэнцэр нь олдохоор л очиж байгаа шүү дээ. Тэгээд өөрөө явж чадахгүй тийм байдалтай хагалгаатай. Тэгэл хөөхий маань мэдээж л хүн болсон уйлах, тэ нулимс унгаах. Тэгтэл би тэр бурханд яриад зүрх сэтгэлд байгаа зовнилоо өргөөд үр хүүхдээ ч гэсэн өрөөгөөд миний охин амьдрын шүү. Одоо гуруула сайхан амьдрна. Миний охин мундаг хүн болно. Чамайг ямар их хүлээсэн гэж. Энэ шүн сайхан өмтэй шүү. Аав ээж нь чамайг харах гад ирлээ гэл. Яг л ийм үйл явдал 10 хоног өрнөсөн л дөө. Яг цагаан сар болж байлаа. За ингэж л миний охин хүн болсон. Инкубатораас гараад нэг сайхан ойрлоод. Тэ. Охиндоо бид хоёр та яг тэр үед нэрийг нь өгөхөөр одоо бодож байлаа. Тэгээ бид хоёр сувдан шигтгэ гэж нэр өгсөн. Тэгээ өгсөн шалтгаан юу гэхээр сувд их өвдөлтөн дунд хясаан дунд одоо бүрэлддэг гэж яг тэр үед сонсч байлаа. Хясааны тэр завсар орсон нарийнхан одоо тэр элсний ширхэг хясааны зөөлөн гэдгийг өвтгөнгүүд тэр өвдөлтөөс болоод гарсан юм шингэн нь нөгөө элсний ширхгийг ингээ бүрдэг юм байна л да. Тэгсээр байгаа тэр нь сувд болдгоо гэж сонсохгүй юу. Тэгэхээр тэр их зовлон дунд, тэр их бэрхшээл дунд тийм үнэтэй сувд бүрэлддэг шиг миний охин их олон тэмцэл дунд ирлээ те. Тэгээ миний охин сувд нь тэгтээ бүр шигтгэе шиг амьдраасаа гэд сувдн шигтгэе гэдэг нэр өгчээлээ. Тэгээд 10 хоноод би тэмлэгээс гарсан. Тэгээд бүх юм дуусчаагүй мэдээж. Цаашаа амьдрал үргэлжилсэн. Цаашаа амьдрал үргэлжилсэн. Эхнэрийн маань биеийн байдал хэсэг хэсгээр жаахан муудсан. Хоёр дохоон хөдөлгөөнөө алдаж эхэлсэн. Нүрээ авгаах, үсээ самнах, хувцас олж өмсөх гэж чадваруудаа алдсан. Тэгээд эхнэр маань эхний нэг жил бол ер нь алхаж ирэх чадвар том муу байсан. Тэгээд би их баярлалдгийн юунд вэ гэхээр ийм амаргүй нөхцөл байдал донд бидний одоо хоёр талын аав ээж, за ялангуяа миний ханы ээж, аав, дүүнер гээд тэ бүгдээрээ одоо чадхаараа л одоо дэм болж сэтгэл санааны хувьд. Тэгэл манай хадам ээж маань ч гэсэн хөрхий сайн гэсэн болгоныг барьж гүгээд л тэгэл нөгөө галд хөл гараа нээж байгаа л тэмээний чөмгөөр ингээл тослоол тэ ер нь л хөрх юм охиноо бас идгээч гээл хамаг байдгаа барьж гүгээл бүгдээрээ л ирвэж дэрвэхээр явсан. Гэхдээ бодит байдал дээр би ийм байдал баг багаар муудсаар л байсан. Тэгээд охиноо сайн тэрвэрч чадахгүй, тэрвэрч хөхүүлж чадахгүй, заримдаа сэтгэл санаа нь хямрах үе байсан. Тэгээд бид тэр яг л бусд хүмүүс хэрвээ бидний яг туулсныг туулвал хямардгийг яг адилхан амссан. Тэгвэл тэр хямрал дотроо бид хоёр цөхрөөд амьдралыг үзэн ядаад тэ эсвэл хариуцлагаасаа нэгэн зугтаж гүгээд байж болох бүхнийг хараа зүхэд алга болоогүй. Харин тэр дотор ч гэсэн ёс суртахуунтай байх, хариуцлагаа үүрэх, хоёр биенээ сэтгэл санаагаар дэмжих. Тэгээд туулж гарч ээж ард нь гардаг юм амьдрал байдгийн байна гэдгийг 20 идэхэн настай хоёр хүүхэд ойлгох. Тэр бүх ойлголтууд Бурхны үгнээс ирсэн шүү дээ. Бурхны үгийг Библийг битээр стол хөндлөн уултг унссан. Тэгэл хоёр биенийхээ гараас барайл залбирдаг байлаа. Тэгэхдээ биеийн байдал муутсан шүү. 2012 он гэхэд эхнэр маань баг гифтрийн болсон бүрэн. Тэр хүртэл битээр 7 жил ер нь тэмцсэн байж штэ. Тэгээд охин маань жоохон тэмцсэний дараа гэхдээ дээрдэхгүйгээр улам баг багаар муутсан шүү. Битээр байгаа гэсэн бүх бол юмаа л одоо эмчилгээнд өгсөн. А тэгтээ яг хүний нүдэн дээр ингээ хүн хараад дүгнэх юм бол нэг нь бие нь муудаад л те сайжирж өгөхгүй байгаа юм шиг. За тэр үе зарим улсууд бүр тэгж хэлж байсан шүү дээ. Та хоёрын нөгөө бурхан яагаад эдгэхгүй байна? Яагаад нөхцөл байдлыг чинь өөрчлөөд элбэ юм шиг нөхцөл байдлыг ингээд янзалчихгүй байгаа юм. Яг тэр үед бит хоёрын харин уншиж байсан бурхны үг юу Библиэр бит хоёрт ямар ойлголтууд ирж байсан бэ гэхээр бурхан эхнэрийг маань эдгээсэн ч эдгээгээгүй ч үнэн бол үннээрээ л байдаг штэ. Тэрний юу гэхээр бурхан бол угаасаа л бурхан. Эдгэхээр л бурхан болчтой юм биш. Хүн ямар нэгэн бурханаас авлаа л бол те тэр нь итгэх шалтгаан болдго юм биш. Хэрвээ хойтлын уул байгаа л бол тэр уулан дээр мод ургасан ч ургаагүй ч тэр уул ингээд дүнхийгэл байж байгаа зү. Тэ? Яг тэр хүн шиг бурхан бол угаасаа л бурхан. Тэр битгийл би тэр яг Библийг уншиж байхдаа юуг ойлгож авсан бэ гэхээр хүмүүс итгэсэн ч итгээгүй ч бурханы үгийг дагаж амьдарсан ч тэрсэлж эсэргүүцсэн ч бурхан угаасаа л байсан. Бүхний ихэн тэр байсан. Бүхний эхлэлээс ч өмнө байсан. Тэр одоо ч байгаа. Тэр одоо ч амьдралыг удирдах байгаа. Түүнийг бурхан учраас бид хүндлэх, дагах, бурханаас эмээх хэрэгтэй гэж ойлгосон. Тэгээд бид хоёр тэр үед нэг юм шийдвэр гаргаж илаа. Бурхан их нарыг маань эдгээвэл ёстой нөгөө итгэгч нар баярлаад халалуя гэж хашгирдаг штэ. Энэ бурхан алдарших болтугай. ертөнцийн эзэн алдарших болтугай гэсэн үг штэ тий. Хэрвээ чамайг эдгээвэл хоёулаа ёстой цээж дүүрэн халалуя гэж хашгирмаар байна. Тэгвэл эдгээхгүй байсан ч бас халалуя гэж хашгирна. Тэг яг үнийг хэлэхэд эдгэрэгч нь өөрөө гайхамшиг. Тэгвэл идэхгүй байсан ч яг тэрийг тэр асуудлыг туулах эрүүл ухаан хоёр биенийхээ гараас атгсан чигээрээ тэрийг туулах эрүүл сэтгэлгээ туулж заавал давах ёстой тэр замыг туулж гарах тэсвэр хатуужил тэр бүх зүйл байгаа ч нөрөө бас гайхамшиг байна. Тэгэхээр тэр бүхнээр биднийг тэтгэж байгаад нь бид их баярлж байсан. Тэр үед хүмүүс танд за одоо бас ингээд салуул яасан ч юм уу те амьдралаа бодвол яасан гэдэг талаар хэлж ирсэн үү ер нь? Яг хуу тойруугаар нэг тиймэрхүү яриануд бас явж ирсэн шүү. Одоо ингээд насаараа өвчтэй хүн халамжлаад байх нь үү дээ. Тэгээд яг хуу би тэр хүмүүст бол гомддоггүй. Зарим нь ойр тойрны хүмүүс ч байсан. Аа бас яг хуу би тэрийг бодоод л намайг бодоод хэлсэн байх. Аа тэгэл яг өөрийнхөө хамгийн сайн гэсэн хувилбарыг л санал болгосон байх. Тэр битгийл хөөрхий эхнэр маань нэг удаа жаахан цөхөрсөн л дөө. Эхнэр маань өөрөө энэ үгийг хэлж байсан л та. Хоёулаа салъя гэж үү? Аа хоёулаа салъя гэдэг ер нь адилхан утгатай мөртлөө их гоё үг. Тэр нь юу вэ гэхээр чи хүсэл мөрөөдөлтэй, амьдралын их зорилготой гэд ийм хийж бүтээ, ингээд хийхий гэсэн ийм эрмэлзэлтэй хүн. Тэгээд энэ хүртэл бас те намайг хайрлаад, халамжлаад, чадхаараа ингээд дэмнээд туслаад амьдэрсэнд баярлаа. Тэгээд ингээд миний хажууд байгаад насаараа намайг халамжлаад те ингээд амьдралаа өрөөсэй гэж би бодохгүй байна. Тэгээ чи ингээд намайг орхиод явбал би гомдохгүй шүү. Амьдралаа бас бодож болно шүү гэж ихнэр маань хэлж байсан. Тэгээ яг энийг сонссон чинь надаа энэ бол нөгөө салъя гэдэг үг биш, харин хамгийн гоё үг байсан. Тэгээ би яг тэр үед бодохгүй юу? Яг ингээд шаардлагатай гэвэл миний төлөө өөрөөсөө татгалзах чадах хүнийг би хаанаас олох юм? Тэ? Миний төлөө өөрийгөө хинч биш болгож чадах ийм хайрыг би одоо хаанаас олох вэ? Тэгээ тэр үг бол надад яг нэг ийм аягүй нандин зүйлийг өгсөн. Тэр нь юу вэ гэхээр би жинхэнэ амьдралын ханиа олжээ. Намайг аз жаргалтай байгаасаа гэд намайг өөрөөс ингээд явуулж байгаа. Тэгээ явж болно шүү гэж хэлж байгаа. Ийм хүнийг би одоо хаанаас олох вэ? Тэгээ би дотроо юу гэж шийдсэн бэ гэхээр би жинхэнэ амьдралын ханаа олсон. Хинээр ч орлуулж чадхааргүй, орлуулж боломгүй. Ийм нандин одоо нэг сайхан хайр гэж байдэн шүү. Олвол бүх алдаараа гэдэг үү гэдэг шүү дээ. Би яг тэрийг ойлгосон. Үнэхээр сайхан хайр гэж байт юм байна. Бурхан надад сайхан, хамгийн сайхан эмэгтэйг өгчээ. Тэгэхээр энэ эмэгтэйтэй л би хурваг туулна да. Эннээс илүү ийм үндсэн, ийм гоё үгийг би өөр хаанаас сонсох вүлээ. Тэгээд миний зүрхэнд нэг амар гоё тийм баяр хөөр төрсөн шүү. Тэгэл юу ч тохиолдсон хоёлаа ингээд гараасаа барайл амьдралаа туулна. Тэ ус бууруулсан ч тэ. Өстой ингээл донголтой өксөж уруудсан амьдралын бүх замыг хамт туулна. Ингээл урагшилсан да. Тэ. Тэгэхээр амьдралын явцад мэдээж хоёрт бол одоо бурхан, итгэдэг бурхан, урам зориг яг тэр одоо үндсэн шийдвэрүүдээ гаргах нөлөөллийг бол өгсөн байна те. Хүмүүс харин ингээд сайхан тусалж исэн хүмүүс байгаа. Агт бас юм гомдоож исэн юм уу эсвэл яг тэр үед юм хэцүү болгож исэн хүмүүс ч бас байгаа бах. Байлгүй яах. Тэгээ энэ талаар танд одоо яг ингээд хүмүүс тэгж яах үед надад өстой хэцүү санагцсан гэж боддог тийм байгаа юу? Нэг Библи дээр юм ойлгомжгүй чим шиг. Тэгтээ яг ингээд эргцүүлээд бодохоор ойлгомжтой нэг гоё ишлэл байдаг. За. 1-р Солоник 5-р бүлэг дээр бүх зүйлд талархлаа илэрхийл. Тэгээ бүх зүйл дотор ч одоо бүх зүйл л ороод байгаа юм. Сайн муу ялгаагүй юу? Харин баярламар, гомдмор бүгдээрээ бас орж байгаа. Аа бас бүх зүйл дотор бүх хүн ч ороод байгаа юм. Тэгээ эргээ бодохоор нөгөө хэцүү үед бас хажууд хамт зогсоо те хүчтэй яваараа ухарж болохгүй шүү. Танаа гэр бүлийн төлөө залбирнаа гэж хэлж исэн хүмүүс ч орж байгаа. А зарим нь бол оги бодож үзээч ээ. Чи залуу байж те гэж байгаа хүмүүс ч орж байгаа. Тэгээд тэр үед бол тухайн үедээ бол филинг нь муухай. За жишээ нэг дүү маань ирээл ярьж байлаа. Би ингээм хамт олноор өдрийн хоол идэж байгаад манай нэг ах байна. Өөрхий бас ийм туулж явна гэж ярьсан чинь ах чинь тэгвэл нууц самрагтай болох хэрэгтэй шүү дээ. Тэгээ яагаад тэгэхээр эхнэр маань хэвтрийн байна те. Тэгээд юу гэсэн хэрэг нөгөө юу гэдэг нөгөө би физиологийн хувьд хэрэгтэй байгаа тэр дотн харилцаагаа авахгүй бол яах вэ? Тэгвэл ах чинь нууц самрагтай болоод эхнэр нь ойлгох хэрэгтэй шүү дээ. Гэсэн чинь нөгөө дүү амар эвгүй болоод тэндээс ингээд айгу гомдсон юм байна л да. Ямар муухай бодд юм бэ гэх. Тэргээ бит хоёрт ярьж яана л та. Тэгэж авсан гэд. Тэгээ яг хөө тэрийн бит хоёр сонсчаад аа за яах те хүн болгон тэгэл өөр өөрийнхоороо те. Тэгэл яаж байгаа бах тоо миний дөө гэдэг. Тэгтээ бит хоёр чих онцгүй санагдсан ч гэлээ эргээд бодохоор энэ зүйл чинь ч гэсэн биднэрт нөгөө утгаараа бас илэрхийлэгч. Тэ? Ер нь хүний эхнэр нөхрийн харилцаа гэдэг бол зөвхөн дотны харилцаан дээр оршдгоо. Энэ бол харилцааг уйдаг нэг л зүйл. Үүнээс ч илүү юм байгаа. Цагаа тулвал яг хүний амьдралын хань гэдэг бол хэлэх үг эсвэл биенийгээ тулж түших, бие биенийгээ яг хэрэгтэй үед нь сонсох ёстой зүйлийг хэлж өгөх, дотор нь орсон юм шиг бие биенийгээ ойлгож дэмжих тэр нандин харилцаан дээр бас явдаг. Тэгээ бид тэр энэ зүйлүүдийг үнэхээр яг ингээд ойлгоход энэ сайн муу бүх зүйл бидэнд тусалсан. Тэгэхээр би бол тэгж бодоод бүх зүйл талархлаа илэрхийл гэдэг чинь их гоё үг юм байна. Сайн сайхан үгнүүд дандаа сонсоод байвал бас нэг тийм. Гэтэл заримдаа хар өнгө байж байж гэрэл нэрэ гэрэлтэй юм а гэж ойлгодог шиг. А эсвэл гэрэл байгаа үед те хүн чинь жаахан бүрдгэр харанхуй байжээ гэж харанхуй байснаа хүн таньж мэддэг шиг. Амьдрал заримдаа бас нэг юм саар гэмээр, муу гэмээр, таарвхан гэмээр, хэрэггүй гэмээр зүйлүүд хүртэл хэрэгтэй зүйлүүдийг маань тодруулж өгдөг шин. Тэгэхээр бүх зүйл л бидэнд сурах, мэдэх, таних, ойлгох аюу сайхан сургамж болж тээ гэж боддог шүү дээ. Нэгэнт одоо энэ болгоныг ингээд даваад гарцсан. Тэгээ ардаас нь харахаар ер нь бол тэр үе юм байсан гэдэг өгнөх их гоё мөч байна те. А гэхдээ бас яг тэр үед ингээд туулаад гарах үед бол хэцүү байсан үе бол ойлгомжтой байх. Тэгээ мэдээж ингээ бүх үе хэцүү байсан бах. Тэр дунд ингээ жаргалтай үеч байсан бах. Гэхдээ яг тэр хэцүү дундаа бүр нэг юм шантармаар хэцүү те. Нэрээ ямар хэцүү юм бэ гэж бодогдох. Тэр үеийнхэн талаар та нэг хаваалцаач. Аха. За тэгээ. Тэрийг би ярихаас өмнө нэг жижигхэн тодорхойлолт илчмээр санагдаад байх юм. Мэдээж энэ подкастыг сонсож байгаа хүмүүс маань янз янзаар л ойлгоно. Одоо энэ хүнд ямар ч зовлон байхгүй, бүх юм шийдэгдсэн, окей болсон гэж битгий бодоосой гэж бодож байна. Аа за. Яагаад тэгэхээр давж гараагүй битээр одоо ч туулж яваа штэ. Эхнэр маань одоо ч хэмжлүүлж байгаа. Эхнэрийн маань нөгөө хоёр дохой хөдөлгөөнөө алдсан хэвээрээ 25 жил ирнэ. Үгүй 20 жил болж байна. Одоо ч гэсэн эхнэр маань үсээ самнах, нүрээ авгаах, хувцас солих энэ үйлдэлүүдийг би болон одоо миний хоёр охин бид хийж өгч байгаа. А тэгвэл энэ нь биднэрт бүр энгийн болж тэ нэг юм. Тэгээ би заримдаа хошигндог байхгүй. Би чинь дөрөв хөлтэй тэ ингээд гарахтаа хоёр хоёр хөлд гутлаа өмсгөөд эхнэрийнхээ хоёр хөлд өмсгдөг. Тэгвэл энийг эхнэртэй гутал өмсгөж байгаа гэж бодгоо байсан шүү дээ. Зүгээр л автоматар өөрөө л гутлаа өмсөж байгаа. Угаасаа л ийм. Энэ нэг надад илүү ачаа биш. Энэ нэг тийм зориулт гаргаж хийх юм биш. Зүгээр л миний амьдралын хэвшил болжээ. Тий, би чинь хоёр үстэй, нэг нь богино, нэг нь урт үстэй гэх тий. Богино үсээ сайхан гэлтэй. Богино үсээ гэлтэй сайхан самнаа. Уртыгаа сайхан самнаа шуугаа боочно гэж тий. Тэр энэ одоо ч гэсэн хэвээрэл байгаа. Аа тэгтээ бидэд одоо ч гэсэн энийгээ туулаад энэ дотроо сураал явж байгаа. Гэхдээ би амьдрал сайхан байгаа гэж бас хэлмээр байгаа. Тий, амьдрал үнэхээр баярламар олон зүйл болж байгаа. Харин яг хэцүү зүйлүүдээ эргээд бодвол за нэг үйл явдлыг би боддیں۔ Эр хүн хугарах, өөр ингээд тэнхэлгүй болох. Тэгээ бүр яах учраа болохгүй ингээд нэг бархирч орилох. Ийм үе амьдралд ирнэ гэдэг бас цөхөрмөр байж магадгүй. Тэгээ надаа нэг тийм үе байсан юм. За. Гэхдээ тэр үеэ би эргэж бодоод тэр үедээ бас их юм сурсан шүү гэж боддیں۔ Бид хоёр амьдарч исэн байраа зараад эмчилгээнд явлаа. За. Өөр байсан одоо боломжуудаа аваад эмчилгээнд явлаа. Тэгээ мэдээж одоо хөрөнгөө ингээд дуусч чинь гэсэн үг шүү дээ. Эрүүл мэнд гэдэг бол яг хоримтлуулсан их хэмжээний мөнгө байхгүй бол ер нь бол эрүүл мэндэд ороотоод тэгэхээр хүмүүс санхүүгийн аягүй том асуудлуудад орж байгаа шүү дээ. Нэг талаараа санхүүгийн хувьд бол одоо ядуурч яах гэсэн үг шүү дээ. Тэгээ бид хоёрт байсан тэр үеийн боломж юу гэхээр нийтийн байранд амьдрах байлаа. Нийтийн байрны нэг өрөөнд тэр нөгөө мангасан ям гэдэг шүү дээ. Наран тулцах юм. Тэрний яг хойх нь байдаг нэг нийтийн байранд бид нэр нүүж орсон юм. Нийтийн байр халуун усгүй. Хойшоо нэг гудам өнгөрөөд халуун устай нийтийн. Тэгээд нэг орой ер нь 7 хоногт 2 удаа бид нар усанд орж исэн. Тэгээд тэр өвөл байлаа. Тэр үед охин маань бол том охин маань нэг 6 7 тоо байлуу та. Тэгээд охиноо дагуулад эхнэр маань үүр үлдэг байсан. Эхнэрээ үүрээд нийтийн байрны халуун усны газар усанд орохоор очиж байгаа юм. За тэгээд охиноо эхлээд усанд оруулаад гадаа нь гаргаад толгойг нь альчуураар боогоод дулаан хувцсыг өмсгөөд яг нөгөө халуун усны үүдэнд ингээ суулгаад тэгээд дараа нь эхнэрийгээ усанд оруулаад дараа нь өөрөө усанд ороод тэгээ орой болчихж байгаа юм л да. Би ажиллаа тарж ирээл энэ үгдийг хийж байна. За тэгээ дараа нь эхнэрээ үрээд охиноо хөтлөөд нийтийн байр руугаа алхаал явчихлаа. Тэгэл алхаа явж исэн чинь л нэг айхтар том хар нохоо юу юугүй урхнэ шуурал ороод иртий. Тэгээ би чинь эхнэр хүүхдээ уруулчихгүй тэгээд охиноо ардаа хийгээд эхнэрээ ардаа хийгээд чулуу аваад нүүлгсэн. Нөгөө нохоо маань миний нүүлгсэн нөгөө чулууг хазаад бүр хаг хазаад. Тэгээд өөдөөс шуурал ороод ирдэг байхгүй орлоо. Тэгэл тэрхэн хооронд л аягүй бол юм бодогдсон. Эхнэр хүүхдээ уруулах үү те. Одоо ингээл энэ нөхөртэй тулхан дээ гээл. За тэгэл эхнэр хүүхдээ ардаа нэг юм байшингийн буланд хийгээл нохоо өдөөс орилол ороод ирсэн. Тэгээ би дотроо 9 штэ богино хугацаанд ингээл бодож байна л да. Хэвээ галзуу сүлээтэй нохотой тайрлаа да. Тэр нь тэгээ бас жижигхэн биш юм аа, их том. Тэгэл орилол ороод ирсэн. Тэгэл би яг улаан галзуу нохотой ингээл тулсан л да. Тэгэл тулахтаа би яг нөө хүний дотроос өөрийн мэдгүй юм рефлекс гарч байгаа ш хариултал. Би зүгээр л орилсон байхгүй. Аа ингээл орилоо. Тэгэл орилоол ингээл хашгирангаа би бурхан руу хандан бас хашгирсан. Бурхан минь ээ гэж орилсон л да. Туслаач ээ гэж орилсон. Тэгээ яг тэгэж орилоол энэ зүгээр орилоон байгаагүй. Энэ бол бүр бархираан байсан л да. Миний бүр ингээд өстой зүрхний бүр ингээд тэг гүнээс тэгээд хашгираад орилоод харсан нөгөө нохоо тэр орилооноос болоо явсан уу? Эсвэл бурхан нөгөө нохоог алгадаа явуулчих уу? Ямар ч нохоо яваад өгсөн. Буцаал. Тэгвэл би яг тэнд бол би орилоод үлдсэн л дээ. Тэгээ тэнд бол би нэг ингээ яг хугарах шиг тийм мэдрэмж төрсөн. Тэгээд ингээд дотор буглсан байсан зүйл дэлб үсрэх шиг л болсон л дээ. Тэр орилоон дунд би уйлсан. Тэгээ би хашгирсан. Тэгээ миний яг амнаас ингээд гарсан үг юу гэхээр яагаад ийм байгаа юм бэ? Тэгээ яг үнийг хэлэхэд эхнэрийн маань биеийн байдал муудаад инглээ тэглээгээд би ариг тарс уугаагүй. Сэтгэлээр унаж хэн нэгнийг буруутгаж эсвэл өөрийнхөө хувь тавилан гэр бүл юу гэдгийг амьдрал харааж зүхээгүй. Яагаад ийм байгаа? Та туслаач бурхан минь гэж хашгирсан. Яг ингээд миний дотор байгаа бүх юм дэлбүсрэх шиг л болсон л да. Тэгээд эхнэрээ үрээд охиноо хөтлөөд нийтийн байранд очиод амарсан. Тэгэд энэ бол надад яг ингээд нэг юм усны гүн рүү живж байгаа, бүр ёроол руу унж байгаа мэдрэмж байсан. Тэгэхдээ яг энэ мэдрэмжээ би хэн нэгэн хүн рүү биш. Эсвэл өөрийнхөө хайртай хань ижил үр хүүхд рүүгээ биш. Харин намайг тэр ёроолоос татаж гаргаж чадах бурхан руу хашгирчээ гэж би боддог. Эргээд бодохдоо би яг тэр ёроол руу унаа тэр ёроолд үлдээгүй. Харин маргааш нь би босоод ийм байсан ч те би яг хийх ёстой юм а хийн гэсэн урам зоригтойгоор ажил руугаа явсан. Тэгээ би яг энийг эргэцүүлээ бодохдоо юу гэж боддог вэ? Би ёроолд үлдээгүй. Ёроол руу унаж хашгирч байх үедээ би яг тэр ёроолын тэр доод цэгтээс очиод тэгээ би тэндээс түлхэл таваад буцаад ингээ усны манал руу гарсан гэж боддог байхгүй. Тэгээд энэний дараа юу болсон бэ гэхээр ар араасаа зарим зүйлүүд нэгдсэн л дээ. Тэгээд ер нь бол эмчилгээ байхгүй гэж тухайн үед яригдчихсэн. Эхнэрийн маань хэвтрийн байдалтай байжгаад ер нь амьдрал хэцүү шүү. Ингээ өвчин намдаахын битээ таслаараа ингээд бараг дуусж байгаа шүү. Тун хэцүү байна да. Өрөвсөл асар өндөр байна гэж яригдчихсэн. Тэр нөхцөл байдал өөрчлөгдсөн. Тэгээд тэр нь яаж өөрчлөгдсөн бэ гэхээр яг Америк руу болон Солонгос руу эмчилгээ судалж үзэх боломж олдоод тэгээд бид нар байгаа юунуудаа шинжилгээний хариунуудаа явуулсан. Америкаас нэг хариу, Солонгосоос нэг хариу ирээд тэгээд нүд ирмхийн зур үйл явдлууд өрнөсөн. Тэр хашгирааныг бурхан сонсоод миний эргэн тойронд байсан найзуудад хөдлөөч гэж хэлсэн юм шиг санагддаг байхгүй. Нэг л өдөр эргэн тойронд байсан хүмүүс маань бид нар зүгээр хараа суумааргүй байна оги. Тэгээд бид нар яаж туслах вэ? Эхний ээлжинд эмнэлэг хайсан. Хоёр дахь ээлжинд тэд нар өөрсдөөсөө чадлаараа амьдралынхаа мөнгөнөөс бидэнд явахтаа хэрэглэх одоо юм суур эхний санхүү болгож та хэрэглээрэ гэд тэ. Тэгээд өөр таньдаг мэддэг бусад хүмүүсээ урайлаад за ингээд дараа нь юу болсон бэ гэхээр 2012 оны 2013 оны 3 сар хавцаа бид Өрөнд Солонгос руу явсан. Тэр үед ихнэр маань яг тэр гэнцэртээр яг явж чадахгүй тийм байдалтай байсан л та. Тэгээ бид нар Солонгост очиод эмчилгээ хийлгээд хагалгаанд ороод эхнэр маань хагалгааны дараахан тэгээд хэсэг хугацааны дараа хөл дээрээ одоо зогсож эхэлсэн. Тэгээ нөө шимэгдсэн байсан шилбэний булчин буцаад ургаад хэлбэрт ороод тэгээ тэр цагаас хулаад өнөөдрийг хүртэл 13 оноос 25 он хүртэл 12 жил эхнэр маань хөл дээрээ алхаж байна. Тэгээд эхнэр маань хоёр дахь хүүхдээ 2 жилийн дараа буюу 15 оныхон 7 сарын 17 төрүүлсэн. Тэгээд энэ бүгдийг хараад би үнэхээр баярлдаг. Бурхан бидний амьдралыг, бидний залбирлыг сонсоод, бидний амьдралыг тэтгсэн, тусалсан. Тэгвэл нөхцөл байдал өөрчлөгдсөнд баярлж байгаа ч гэлээ хүнд хэцүү, амаргүй нөхцөл байдал дунд яг тэрийг давж туулах ёстой шүү гэдэг ухамсарыг Библи унших болгонд эзэн Бурхан бидэнд Библийн үгсээр сануулж байсан. Ялангуяа Эфес номын 5 дугаар бүлэг дээр нэг ийм үг байдаг. Эхнэр хүн Христ чуулганыг хүндэлдэг шиг нөхрөө хүндлэх. Харин нөхөр хүн одоо Христ чуулганы төлөө, Христ энэ дэлхийн хүмүүсийн төлөө амиан зориулсан шиг нөхөр хүн эхнэрээ тэгэж хайрлах тухай тийм зөвлөл заавар байдаг. Тэгээ яг тэрийг би уншаад юу гэж ойлгосон гэхээр яг Христ миний төлөө загалмаа дээр үхэж амиан зориулсан шиг загалмайг үүрч бас тэр зэрэг туулсан шиг би эхнэрээ хайрлах ёстой байна. Энэ бол нөхөр хүнээс гарах ёстой хариуцлага байна. Тэгээд энэ бүгдийг зүгээр ойлгоод бас хийчихгүй шүү дээ. Энийг хэрэгжүүлэхэд туслаарай гэж бид нар залбирна шүү дээ. Дараах нь би нэг сэтгэл зүйн хичээл сонсож байгаад нэг юм ойлгосон шүү. Зэ. Хоорондоо ярилцдаг, сэтгэлээ уудалдаг гэр бүлүүд их эрүүл байд юм байна л да. Тэгсэн чинь манай гэр бүл залбирдаг гэр бүл. Залбирахын тулд тэр яах вэ гэхээр сэтгэлээ уудлана. Юуны төлөө залбирах вэ? Эхнэр маань дотор байгаагаа уудлана. Надаа энэ хэцүү байна, энэ амар байна, энэ баярламаар байна. Тэр битгэл октоудаас асууна. Аав нь чиний төлөө залбирая. Юуны чинь төлөө залбирах вэ? Аава энэ амар байна, энэ хэцүү байна, ингэмээр байна. Тэгээд бид нар яг иймэрхүү байдлаар амьдарч ирсэн. Тэгсэн чи яг сэтгэл зүйн хувьд ч гэсэн яасан бэ гэхээр бие биенийхээ сэтгэлийг айгүйх сонсож амьдарч. Залбирахын тулд бие биенийхээ сонссон байна шүү дээ. Зүгээр л барьж аваад залбираад байгаагүй шүү дээ. Эхнэр маань заримдаа сэтгэл нь хямарсан үед уйлаад уулзсан тий. Би уг нь ингэчих болов гэсэн чинь ингээд ах шиг байна. Ингмээр байна гэж ярингаа дотор хоёул гаргаж шүү дээ. Тэгэл би боддог байхгүй. Залбирдаг гэр бүлүүд сэтгэл зүйн хувьд хүртэл их эрүүл байд юм байна. Бид бурханд залбирч байгаа энэ одоо итгэлийн үйлдэл маань хүртэл бидний харилцаанд хүртэл том хөрөнгө оруулалт байжээ. Би биенийхээ сэтгэл дотор болж байгаа янз янзын зүйлийг сонсох, анхаарах, ойлгох яг тийм байр суурь руу биднийг ингэж авчирч яж гэж бас харсан шүү. Тэгэхээр ерөөсөө л бидний амьдралын энэ бүх зүйлийн ард бидний итгэл үнэмшил байгаа гэж бол би хэлмээр байна. Тэгэхээр угсаа би яг одоо таны амьдралын энэ бүхэн дундуур явхад цөхрөхгүй байх гол шалтгаан юу вэ гэж асуух гэжээ. Тэгээд тавал урьдчилаад хариулчлаа л да. Бүр нэвтрүүлэг эхлэхэд л хариулчлаа. Гэхдээ энэ бүхний ард бол бурхан байсан юм а гэж. Яг. А тэгвэл би танаас харин нэвтрүүлгийн голоор яг таны яриаг сонсохдоо төрсөн нэг асуулт асууя л да. Та ихэнд хэлжсэн яагаад энэ бүхэн бий болж байгаа юм бол гэж би бодсон гэж. А бас тэр нэг халуусны уснаас гараад явж байхдаа та бас яагаад бурхан минь ээ гэж орилсон гэж байна. Яагаад бурхан яг энэ бүхнийг ингэж зөвшөөрсөн юм бол яагаад энэ бүхэн дундуур ингэж явах юуг олгосон юм бол та тэр асуултын хариуг авсан уу? За яг би асуултын хариуг яг энэ л байсан гэж би бас хэлж чадахгүй. Тэгэхдээ эндээс айгүй олон юм ойлгосоор л байгаа. Хамгийн энгийн хүн одоо амьдралыг бас ингээ харахтаа, зовлон бэрхшээлийг ч гэсэн харахтаа айгүй эрүүлэр бодох ёстой гэж би боддог. Тэр нь би юу гэж бодож байна гэхээр заавал би яагаад гээд ямар нэгэн сэжүүр гаргахаас илүү эхнэр маань өвдсөн байна гэдгийг би бодтоор бодох ёстой шүү дээ. Тэ. Тэ? Хин нэг нь өвдчөөд байхад бид нар эхлээд яагаад гэ тэ? Нөгөө буруутныг хайх гээд шүү дээ. Яах бурууг олохгүй өвдөхсгөө дээ гээд. Аа. Харин тэрний оронд хин нэгэн өвдсөн бол эхлээд тэр өвдсөн хүндээ санаа тавих нь л эрүүл ухаан шүү дээ. Заримдаа мухар сүсэг шиг яг иймэрхүү зүйлүүдийг христтгэгч нар ч гэсэн хитэх бодгоороо. Тэрнээс болж эннээс болж гэсэн олон онш тавиад хайрлахыг хойш тавьдаг. Гэтэл яг эхлээд эрүүлэр бодох ёстой зүйл юу гэхээр эхнэр нөхөр хоёрын нэг нь өвдлөө. Яагаадаас илүү яах вэ гэдгээ бодох ёстой. Нэг нь өвдсөн байгаа бол эхлээд хайрлах. Алхаж чадахгүй бол эхлээд үүрээд явах. Нэгд нь хийж чадахгүй юм байгаа бол нөгөөх нь хийж өгөх л бодит юм хэрэгцээ гарлаа л гэж ойлгох ёстой шүү. Тэгэхээр яг Библийн үнэн бол биднийг яг энэ зүйл рүү чиглүүлсэн. Олон хүмүүс ингэж ярьдаг л да, амьдрал заавартайгаа ирдгвэ гэл тэ. Би бол тэгж бодож байгаа. Христэд итгэдэг хүмүүс амьдралын зааврыг олж авсан хүмүүс шүү. Библи бол зүгээр шашны ном биш. Энэ бол хамгийн олон талын бараг ч юу амьдралын ерөөсөө бүх талыг хамруулсан эхнэр нөхрийн харилцаа бүгдийг хамруулсан асар том гарын авлага байхгүй. Тэгэхээр яг энэ үгийг унших болгонд бидний дотор бодлоо цэгцэрч амьдралд хүртэл ингээд бодит зүйлүүдийг хараад бодитоор хүлээж авах. Нөгөө ийм асуудал шүү дээ, хүмүүс хүлээж авахгүй шүү дээ. Гэтэл бид нар хүлээж авах яг юм эрүүл сэтгэлгээ ирсэн гэсэн. Нөхцөл байдлаа хүлээн зөвшөөрөх байхгүй. Яагаад иг болохоос илүү яах вэ? Яг одоо юм болцсон л шүү дээ угаасаа. Тэгэхээр яг эргээд би харахтаа юу гэж ойлгосон бэ гэхээр мэдээж яагаад гэж хашгирсан надад тийм тохиол байгаа ч гэсэн тэр хүртэл хайрлах. Эхнэр маань өөрөө хийж чадахгүй бол би хийж өгөх. Эхнэр маань өвдсөн байгаа бол өвчин намдах юмар таслахгүй байх. Энэ сэтгэлгээг эхлээд Бурхны үгийг унших болгонд надад ингэж Бурхан ойлгуулж ирсэн гэж би хардаг. Тэгэхээр ямар ч нөхцөл байдал донд яг нөгөө хийх ёстойгоо хийнэ гэсэн нэг ойлголтыг л яг үнэ. Тэр нь аваа явуулсан биш үү? Тэгэлгүй яах вэ? Тэгээ одоо ч гэсэн ингээд харуул битэр амьдралд одоо ч гэсэн туулж байгаа юмнууд байгаа. Тэгэхдээ бид нар чинь амьдарч байна шүү дээ. Бурхан бидэнд өөсөвгүй ямар ч асуудалгүй амьдрал амлаагүй. Хэрвээ бид Библиэс харвал те бурхан одоо юу гэдэг юм, би яг энийг ингэж зөөрлүүлэх дуртай байхгүй. Тэр нь юу гэхээр бурхан бидэнд ямар ч одоо нордоггүй тийм цаг амлаагүй. Харин норсон ч ус нэвтэрдэггүй цаг. Нөгөө нэг 5 метрийн гүнц хэлэхэд юугүй гэж ярьдаг шүү дээ. Яг тэр 100 200 гэл. Тийм бүгд л норно. Бороо орж л байгаа бол бүгдийн дээр орж байгаа. Тэгтээ тэр борооноос болж амьдрал тохиолдож болох хямралуудыг эрүүл ухаанаар ингэж зүсэж давж гарах тэр эрүүл сэтгэлгээ бол Библиэс ирдэг гэж харж байгаа. Тэгэхээр заримдаа Христ итгэгч хүмүүсийн дундаж гэсэн мухар сүсэглэг ийм шинжүүд байгаад нөхцөл байдлыг зүгээр л байж болох эрүүлэр дүгнэхийн оронд ямар нэг юм буруу өгөх гээд авах гээд шалтгаан яагаад. Тэр битгийл бит хоёрыг ч гэсэн бас тэгэж буруутгах гэж оролцсон тохиолдлууд байдаг. Нуугдсан гэм байна уу, тэ? Юунаас болов? Тэгээ нэг удаа би энд бүр ууралж байсан байхгүй. Бид нар зүрхээ шалгаал амьдарч байна. Заавал гэмээс болж ихнэр маань өвдөх ёстой юм. Хэрвээ гэм нүглээс болоод өвдсөн бол бид нар гэмшээ. А үгүй бол бидрийг битгий зовоогоод. Манахаас яв. Тэгээ би нэг уурлаад явуулчихсан байхгүй нэг хүний. Ямар нэгэн байдлаар нэг буруулах гээд шүү дээ. Тэ энэ өөрөө буруу байхгүй. Тэгээ бид тэр дараа нь явуулаад юу гэсэн бэ гэхээр хүн өвдсөн байгаа бол энэ ч угаасаа өвддөг биш шүү дээ. Хамгийн сайныг идээд, хамгийн гоёыг нөмөрч өмсөөд, хамгийн сайхан тухтай газар амьдарсан ч энэ дэлхий чинь өөрөө төгс биш дэлхий. Ядардаг, энэ бие чинь өвддөг, энэ бие чинь өөрөө мөнх биш хугацаатай. Тэгэхээр энийг бид нар яг эрүүлэр хүлээж авахаас өөр аргагүй шүү дээ. Нэг л өдөр бидний биеийн аль нэг хэрэгтэн зогсоод зүрх юм уу, илгэн юм уу, тэ бөөр юм уу ажиллагаагүй бол энэ амьдрал дуусна шүү дээ. Тэрнээс бид нар супер дүүпер юм уу, огт зогсдгоо тэ мөнхийн хөдөлгүүртэй тийм элэг уушиг тэ зүрхтэй биш шүү дээ. Гэхдээ тэгээ тийм бодит яг л амьдрал тохиолдог зүйл ирэхээр бид нар ингээд ямар нэгэн юмд буруу өгөх гээд шалтгаан хайхаас илүү эхлээд яах вэ гэдгээ бодох хэрэгтэй байна. Нэг нь өвдсөн байгаа бол хайрлах хэрэгтэй. Нэг нь хоолой халбагдаад идэж чадахгүй бол нөгөөх нь халбагдаж өгөх хэрэгтэй. Ялангуяа гэрэлсэн асуудал явд. Би биенийхээ дутууг нөхөх гэж, би биендээ үйлчлэх гэж, би биенийгээ хайрлах гэж, би биенийгээ хэрэгтэй газар нь хэрэгтэй хүн болох гэж амлалт өгөж гэрвэл болсон юм бол нэг нь алхаж чадахгүй бол нэг нь өөрөх л хэрэгтэй байхгүй. Аа тэгээд ийм зүйл бол байгаа. Эхлээд хэлмээр байгаа юм энэ байна. Аа хоёрдугаарт яг хөхөр эндээс сурсан юм мэдээж байгаа. Мэдээж надад бол сурсан юм юу вэ гэвэл яг хөө би эхнэрийнхээ өмнөөс бол яриад яах вэ? Манай хүн бол сурсан юмнуудаа ярих албах. Өөрөө ярил. Өөрийнх нь зүгээс ярил. Би хүнийг хайрлахыг сурсан. Энэ зорилгын төлөө би энэ зорилгын төлөө эхнэрийг маань өвтгсөн гэж би хэлэхгүй. Тэгэхдээ энэ нөхцөл байдлаар дамжуулж би сурсан зүйл юу гэхээр хүнийг хайрлах, хүний хань ижил гэдэг чинь яг хэн байх ёстой гэдэг талаар зөндөө олон зүйл сурсан. Тэгээд амьдралд үүрэх ёстой юм гэж байдгаа гэдгийг бас сурсан. Би дандаа л ингээл ачаа байхгүй ингээл энэ тэнд гүгээл үсрээ хөвч яадаг биш. Зүгээр гоё л амьдраад байх ёстой биш. Гоё амьдралын чинь нэг хэсэг нь үүрэх ачаатай байх чинь өөрөө гоё амьдрал байна гэж сурсан. Дээр нь тойрж гардаг биш. Дээгүр нь нисээд гардаг биш. Туулж гарч ээж ард нь гардаг. Тийм одоо туулах ёстой зам гэж заавал байдаг юм байна гэж сурсан. Бид нар бурхнаас гуйсан ч эргээд миний ойлгосон зүйл бурхан туулаад гараа гэж өгсөн зам юм байна гэж ойлгосон. Гэтэл бид нар энээс нь ингээд төвөгшөөгөө те бурхан манай нисээд гарч яал. Энийг ингээд алхасч хийлгээл те. Гэтэл яг тэр замыг туулангаа заавал энийг л туулж яж сурдаг зүйлүүд гэж бас амьдрал байна шүү дээ. Тэгэхээр би яг энийг туулж явах замдаа сурсан юм бол зөндөө байна. Дэвчэг, хайрлах, гэр бүлийн харилцаа гэж яг юу юм? Хүний нөхөр байх гэдэг чинь юу гэсэн үг юм? Биднийг холбож байх ёстой юмнуудын чинь хамгийн үн цэнтэй нь яг юу юм? Гэрлэлтэн дээр амлсан амлалт ганхах үе амьдралд их байдаг юм байна. Тэр үед би яг юу утсан гэхээр амлалтаа бас их бодож байлаа. Хурим дээрх амлалтаа. Үгүй тэр чинь яг юу байсан юм? Санаандгүй огшоо догдлоод хэлсэн үгээ амар сериосны бодсон гэсэн үг байхгүй. Хурим дээрх амлалт гэдэг нь хурим дээр та амлалт өгсөн үү те? Амлалт өгсөн. Тэр нь юу гэхээр өвчтэй, зовлонтой. Аа тий. Баян ядуу дутагдсан, гачигдсан, хангагдсан, дүүргэгдсэн одоо бүх цагт чамаагаа хайрлана гэж би амласан шүү дээ. Тэрнээс ингээд өвчин эртэл хайрлана гээгүй. Өвчин ирсэн ч хайрлана. Мөнгө дуустал хайрлана гээгүй. Мөнгөгүй байсан ч хайрлана гэж амласан шүү дээ. Нэрээ миний амласан тэр амлалт, хайрын амлалт маань юу вэ? Нөхөр хүний амлалт юу вэ? Өвчин ирсэн ч хайрлана, дутагдсан ч хайрлана гэдэг амлалт шүү дээ. Би чи энийг өгсөн юм байна шүү дээ. Энэ амлалтаа би биелүүлэх ёстой. Энийг өөртөл тэр үед эргэцүүлж бодсон ба шүү дээ. Тий. Тэгэхээр энэ зүйлээр дамжуулж сурсан юм бол зөндөө байна. Тий. Шалтгаан нь бол мэдээж нэг шалтгааныг хайхаа бол болсон байна шүү дээ, тий. Тий, учиргүй хайхаас илүү өмнөө байгаа. Тий. Гэхдээ хүн бол ингэх ёстой гэж би боддتي. Хэрвээ би зуршилд баригдаад, гэм нүгэлтэй хутгалдаад, тэрнээс болоод би үр дагавар үүсэж байгаа бол шалтгаанаа олох ёстой. Хэрвээ би зүрхээ шалгаад, амьдралаа шалгаад, яг энэ нь миний гэм нүгэл, хаях ёстой буруу зуршил, амьдралын буруу үзэл бодлоос болоогүй гэж байгаа бол энэ миний үүрэх ёстой юм биш гэж хүлээж авах ёстой. Тэрнээс ингээл те бүх юмыг буруутгаал те юунаас болов гэж бурууг хайгаал, хин нэгэн үнийг буруутгах гал, авичиж наачих гал үзээд байвал болохгүй байхгүй. А харин зарим зүйлүүд бол учир шалтгаантай болдог. Библиэлд тэгж болоод тэгэлгүй яах вэ? Жишээ нэг эмэгтэй ирээд те Есүсээс эдгэрлийг гуйдаг. Харин Есүс эзэн тэр хүнийг авлахдаа дахиж нүгэл бүү үлдээрэй гэж хэлсэн байдаг шин. Тий, энэ нь ямар утгатай вэ гэхээр нүглээс болоод амьдрал тохиолдсон шалтгаан түүнд байна шүү дээ. Тэгэхээр бидний амьдралд өөрсдийн ухамсарт үйлдэл дотроо ухамсартайгаар болохгүй гэдгийг мэдсээр байж хийсэн зүйлээс болоод үр дагаврыг аваад явж байгаа бол энийг харин шалтгааныг олох ёстой байхгүй. Тэрнээс эхнэр маань өвдсөн нь ямар нүглийн шалтгаан бilé? Тэ? Энийг бас эрүүлэр бодох ёстой байхгүй. А тэрнээс ингээ хүн ууж идээл тэ тэгснэ би өстой зовж байна. Ягаад зовоод байгаа юм бэ? Миний ингээ ширээ сандал эвдэрчээд байх юм аа. Цонх дандаа гарч. Би өстой зовж байна гэж болохгүй шүү дээ. Тэр хүн ууха болох ёстой. Агсан тавьж гэр орныхоо хамаг юмыг эвдэхэ болох ёстой. Хэрвээ ийм шалтгаан байгаа бол шалтгаанаа болоод заавал засах ёстой байхгүй. Тэгэхээр шалтгаан бүх юм заавал тэг шалтгаан болохгүй байх бас хэрэгтэй байх нь шүү дээ. Харин нүглээс биш байгаа бол яах вэ? Хүлээж авах ёстой юмнууд байгаа шүү дээ. Библиэс гэсэн харуул Есүсийн одоо дагалдагч нарын дотор 12 дагалдагчтай бараг энэ зэрэгцгүйц тоологдох Паул гэж дагалдагч байсан. Тэгээ тэр хүний хувьд болохоор эрүүл мэндийн нэг шалтгаан бас байсан. Тэгээд түүнийг эдгэж өгөөч гэж бурхнаас гуйсан тухай байдаг. Зарим библи судлаачид юу гэж үздэг вэ гэхээр энэ бас нэг эрүүл мэндтэй холбоотой гэж үздэг. Тэгсэн чинь бурхан миний нэгүсэл чамд хангалттай гэж хэллээ. Гурамтаа би залбираад. Тэгээд юу гэсэн бэ гэхээр за тэгээд өргөжлүүлээд хийх ёстой юм а хийнэ. Өвдсөн үгүйгээс үл шалтгаал. Тэг үл шалтгаалаад хийх юм а хийнэ гэж шийдвэр гаргалаа гэсэн нэг тийм хэсэг байдаг л да. Өөрөө тэрийгэ бичсэн байдгүй тийм. Бичсэн байдаг. Тэгэхээр энэ бол надад айгүй эрүүл санагддаг. Тийм. Бүх зүйл миний бодсноор өөр болох албагүй. Харин бүх нөхцөл байдал донд би бурхны хүн байж амьдрах нь бас маш чухал байна. Тийм. Та тэгэхээр яг энэ зарчмын дагуу амьдрсаар байгаа нь өнөөдөр таныг яг энэ бүхнийг хичээж л явна да. Тийм. Тэгэхээр амьдрал цөхрөөгүй шалтгаан нь итгэмээргүй маа гэдг нь бас таны амьдралыг сонсоод те аль хэдийн уулан цөхрөөд алга болчихмоор яагаад цөхрөхгүй байна гэд. Гэхдээ үнэн үү те яагаад ингэж үү гэдэг шалтгаан нь өөрөө яг л тэр нөгөө танаас өгсөн энэ болгоныхоо шалтгааныг олдсон доо биш. Харин энэ бүхэн дунд би юу хийх ёстой вэ гэдгийг ойлгоцсон доо л байгаад байгаа гэж ойлгох нь шүү дээ те. Тийм шүү дээ тий. Тэгэхээр ер нь бурхны талаар бодоход одоо энэ таны амьдралын бүхэл зүйлийг мэдж байгаа, ойлгож байгаа гэж та итгэж байгаа тэр бурхны талаар бодоход ер нь хүний амьдралын яг энэ зовлон бэрхшээл дунд хэрхэн ханддаг юм бэ? Нэгдүгээр тэрийг мэддэг үү, ойлгодог уу? Хоёрдугаарт яг тэр дунд бодит тусламж болдог уу? Би яг энэ дээр хоёулын тэр нь тийм гэж хариулмаар. Бурхан бидний гадна харагдах хүн хүнээ хараад өө ийм туулж явна да гэж харагдах өнгөц байдал болон бүр тэрнээс улбаатай сэтгэлийн гүнд байгаа сэтгэлийн зовлон, зовиор, гуны бүгдийг мэдж байгаа. Мэдж байгаа. Тийм, бурхан биднийг үнэхээр мэддэг. Библиэлд бас юу гэж хэлсэн байдаг вэ гэхээр бурхан биднийг үнэхээр одоо анхаардаг, хайрладаг, бидэнд санаа тавьдаг тухай хэлдэг. Тийм учраас бурхан биднийг залбирч гуйхаас ч өмнө хэрэгтэй зөвлүүдийг бэлдсэн байдгаа гэж бурханы үгэн дээр бас хэлсэн байдаг. За дээр нь бас юу вэ гэхээр Бодит тусламж үнэхээр болдог. Тэгвэл тусламж нь яаж ирдэм бэ гэж хүмүүс бодно. Ихэнх нь яадаг вэ гэхээр тусламж нь шийдлэр ирдэг гэж боддог. Би тийм гэж хэлнэ. Тэгэхдээ шийдэл нь заавал миний хүссэн шийдэл биш байж болно. Бурхан бидний залбиралд 3 янзаар хариулдаг гэж ойлгодог. Миний хувьд нэгдүгээрт нь юу гэхээр Бурхан окей гэд яг тэг ингээд өгдөг. Хоёрдугаарт нь Бурхан бас үгүй гэж хэлдэг. Тэ, өгөхгүй. Болохгүй гэж. Энийг чи туулах ёстой. Энийг чи үүрэх ёстой. Энэ чиний хариуцлага. Аав хүн ч гэсэн тийм шүү дээ. Хүүхэд нь ингээд зовлон туулаа гэртээ өрөөд тэгэхээр за за нүг өдр гэж хэлдэг шүү дээ. Өө чи яаж хийгээ тэр тогныхоо мөнгийг төлнө. Чинийгээр орон. Яг нэг удаа өгж болно. Тэгэхдээ дараагийн удаа бол чи өөрөө төл гэж хэлнэ. Аав үгүй гэж хэлснээс болоод хүүхдийн тархитлагын дотор юу бий болох вэ? Аав яасан мó. Баялаг бүтээж болох бас нэг юм янзын потенциал ажиллаж эхэлнэ шүү дээ. Аав ёо нэрэ тусалсангүй гэж бодохдоо яах вэ? Би өөрөө энийг үүрэх ёстой гэдэг юм ухамсар гомдол шийдэл нь хамт яваад тэр дундаас үр дүн гарах нь шүү дээ. Тэгээ гараад хүүхд баялаг бүтээх нь байна. Мөнгө олох нь байна. Тэгээ өөрөө шийднэ. Сайн аав бол энийг хийж өгнө. Яг ингэж хийнэ. Тэгээ хүүхдээ дандаа юм чадваргүй, бүтээмж байхгүй, хариуцлагагүй болохгүй шүү дээ. Амьдрал аваа явна гэж гарсан бол тэрийг үүрэгт нь бас чиглүүл. Тэгвэл энэ дэлхий дээрх аав бид нар аав хүмүүсийн хувьд те одоо энэ дэлхий дээрх аав нар ингэж хийдэг юм бол амьдралын бүтээсэн тэр бурхан аавын хувьд бас яах вэ? Өөрт нь итгэж найддаг өөрийнхөө хүмүүсийг төлөвшүүлмээр байна. Хадсуулгамаар байна. Ухамсартайгаар үүрэх ёстой юм а үүрээд хариуцлага үүрдэг хүн болгомоор байна. Тийм учраас бурхан бас үгүй гэж хэлдэг. Энэ бас шийдэл байхгүй юу? Үгүй. Ухамсартайгаар би өөрөө худаг ухах ёстой. Бурхан минь өгөөч ээ гээл тэгэл карантин дор сууж яадаг биш. Би өөрөө хөлсөө туслуулад худаг ухаж гэр бүлийнхээ төлөө хөдөлмөрлөх ёстой гэдгээ хүн ухамсартайгаар хийх ёстой гэсэн. А гуравт нь бас би тэгэж боддог. Бурхан хүлээ гэж хэлээд тэгээд намайг итгэл, төвчээр, сүсэгт ингээд юу гэдэг тасгалж үлдэг. Тий. Тэр хүлээ гэж хэлээд төвчээртэйгээр явах ёстой замаараа явхад бас сургадаг гэсэн. Тэгэхээр би бол бас тэгж хэлмээр байна. Бурхан зовлон дундах бодит тусламж болдог. Тэгэхдээ бурхан элбэн юм шиг, бэрч шиг хүссэн болгоныг гаргаж ирээд өгдөггүй. А бурхан зарим зүйл дээр бид өөрсдөө баатар болох боломж өгдөг байхгүй. Тэр чи өөрөө ер нь бол хамгийн жинхэнэ бодит тусламж юм шүү те. Тий. Бодод үзэхээр. Нэг талаар аав өмнөөс нь дандаа гол хийгээд иж болно шүү. Тэгтээ аав яасан гэхээр чи одоо гол хийгээд бөмбөг гартна гэж. Аа залах уу. Хүрээд таал гол хийчихэлтэй. Миний нэр дээр гол хийчих. Үгүй гүү чи хий. Тэгээ хүүхд өөрөө мэрийж чаад гол хийлээ шүү дээ. Хийхэн гутаа яах вэ? Ваа баярлаа шүү. Энэ мэдрэмжийг аваасаа гэж аав хүн хүснэ үст. Өөрөө гол хийхийн сайхныг, өөрөө ялалт байгуулахын сайхныг хүн маань аваасаа гэж. Яг хэрвээ адилхан л бурхан бас биднийг өөрөө амьдралд ялагч байх, өөрөө хариуцлагаа үүрээд үр дүнгийн баяр хөөртэйгээр амсах боломжоор бидэнд бас ерөөж хариу өгдөг шүү. Энэ бас том шийдэл. За. Зовлонгийн үзээгүй хүн бас ингээд бусдыг ойлгоход жоохон хэцүү байдаг шүү дээ. Яг одоо жишээ нь таны амьдралаар амьдарч үзээгүй л бол таны яг зовлонг ойлгоход хэцүү. Одоо зовлон гэдэг нь өнгөрсөн цаг дээр те. Одоо бол та зовлон гэж харахаа болсон. Тэгэхээр бурхан жишээ нь хүмүүсийн зовлонг ойлгодог гэж ярьж байна. За логикийн хувьд бурхан бас өөрөө юу яг тэрийг ойлгох хэмжээний те хүний амьдралыг нарийн сайхан мэддэг байх хэвээр. Гэтэ яг тийм болов эсвэл зүгээр яг дээрээс хараад те загнаа байж идэг байр суурин дээр байд юм болов. Мэдээж угаасаа бурхныг мэдэхгүй байгаа хүмүүсийн хувьд яг ямар бол та юу гэж хэлэх вэ? Есүс эзэн энэ дэлхий дээр одоо бас 2000 гаруй жилийн тэртээ ирээд тэгээд эртний Израилийн одоо тэр газар нутагт амьдрангаа 33 жилийн амьдралыг яг өөрийнхөө бүтээсэн энэ бүтээлүүд доторх хүн гэдэг тэр бүтээл дунд ингэж өнгөрүүлсэн. Тэгээ түүний энэ дэлхий дээр ирсэн гол зорилго юу байсан бэ гэхээр нөгөө бидний нүглийн асуудлыг шийдээд бидэнд авралыг мөн хамийг өгөж Есүс эзэн авралыг гүйцэлдүүлэхээр ирсэн. Тэгтээ авралыг гүйцэлдүүлэх үйл явц нь айгүй хүнд байсан. Хүнд гэдэг нь зовлонтой байсан. Тэгээ хүн сэтгэл зүйн хувьд авч болох бүх дарамтыг тэр үед авсан. Тэр нь юу гэхээр урвалт байна. Гүтгэлэг байна. Есүс эзэн 3 жилийн туршид хамт байсан дагалдагч нар нь түүнээс урвсан. Нэг нь бүр түүнийг барьж өгсөн, зарим нь орхиж зугтсан. За нэг нь араас нь дагаж явсан ч гэлээ би энэ хүнийг танихгүй гэж 3 удаа одоо мэлдсэн байдаг. Тэг яг энэ үйл явдлуудыг харуул Есүс эзэн уруулд хүн хүнээ хуурах, хүн хүнээсээ урвах, найдаж явсан хүн найдвар алдах, тэр бүх сэтгэл зүйн дарамтыг амссан гэж би боддог. Тэр битгэл Есүс эзний хийгээгүй эргийг түүн дээр догсон. Тэгвэл тэр өөрийгөө өмөрч нэг ч үг дуграагүй. Харин тэр хийсэн юм шиг. Тэгвэл үнэн хэрэгтээ бидний бүгднгийнх нь хийсэн, хэлсэн, үйлдсэн, ярьсан бүх нүглийн буруутгалыг тэр өөр дээрээ аваад нүгэлтэн адил буруутгагдаа загалмаа дээр өгсөн. Ингэж өгөхдөө тэр бие махбодын хувьд ч гэсэн өвдөлтийг авсан. Түүний мах урагдаж те хэлхийн аргагүй тарчлал, тамлал, зовлон тэр өвдөлтүүдийг бие дээр авсан. Хүн биеэрээ өвдөж бүр тэгэхдээ бүр гол тасармаар хашгирч орилмаар өөрийн ирэхгүй цорхирч уйлмаар тийм өвдөлтүүдийг хүртэл бие дээр авсан. Би юу гэж боддгоо гэхээр Есүс эзэн загалмаа дээр цовдлогдох үедээ тэр уйлсан гэж боддог. Хүний рефлекс түүнд бүгд байсан. Тэр 100% хүн. Тийм учраас тэр загалмаа дээр асхартал уйлсан гэж боддог. Энэ нь өөрийг нь орхиж явсан, урвсан хүмүүсийн тэр талаарч бодох тэр бодоход тэр дээр нь биедээ авж байгаа энэ бодит өвдөлтүүд байхгүй. Сэтгэлийн болоод биеийн аль аль нь өвдсөн байх нь шүү дээ. Яг үйлсэн гэж би яаж яагаад бодож байгаа вэ гэхээр яг энэ үйл явдлын өмнө шөнө Есүс эзэн Гетсемен гэдэг цэцэрлэгт залбирч байдаг. Тэр үедээ тэр маш их зовсон байдаг. Тэгэхдээ түүний хөлсөн цусан тусал мэт танд унжээсэн гэсэн юм юу гэдэг. Тэр яг энэ үйл явдлууд нь өөрөө юу гэхээр асар их тэр шаналлуудыг илэрхийлж байгаа. Тэгээ тэр сэтгэл зүйн дарамт бие махбодоор хүн амсаж болох гол тасармаар тэр өвдөлт шаналл буруутгаал. За дээр нь яасан гэхээр бурхан бол туйлын ариун нэгэн. Тийм учраас Ром гэдэг номын 3 дугаар бүлгийн 23 дугаар ишлэл дээр юу гэдэг вэ гэхээр бүгд нүгэл үйлдсэн учраас бурханы алдраас тусгаарлагдсан гэсэн үг байна. Тэгэхээр бурхан нүгэлт хүнтэй хамт оршдог. Харин энэ хорвоо ертөнцийн түүхэнд гэх юм уу? Хүний үүсэл гарал, амьдралын үүсэл гарлаас бүр өмнө оршиж байсан бурхан өөрийнхөө хүүтэй хамт байсан тэр нэгдэл байдал бидний нүглээс болоод түүхэнд нэг удаа тусдаа болсон байдаг. Нэг талаараа Есүсийн дээр бидний бүх нүгэл дохоогдох үед тэр бүх хүн төрлөختний өмнөөс бүх нүглийг өөр дээр авч нүгэлтэн болж загалмаа дээр цовдлогдох үед бурхан өөрийн хүүгээс нүур буруулсан байхгүй. Үүндээ биднээс нүур буруулах ёстой бидний нүглээс болоод өөрийнхөө хүүг харахгүйгээр нүур буруулсан гэсэн. Хараагүй юм шиг өхөлсөн гэж мэдрэмжийг авсан гэсэн үг шин. Орхигдох мэдрэмж, ганцаардал. Тэгэхээр хүний сэтгэл зүйн хувьд, зүрх сэтгэлийн хувьд, бие махбодын хувьд өвдөж шаналж болох бүх шаналл зовирыг бүгдийн тэр авсан. Тэгэхээр би яг энэ өвдөлт, энэ зовлон, энэ зовир бүх зүйлийг яг ярьж байгаа шалтгаан нь аврагч Есүс хүртэл өөрөө амьдарч байсан энэ дэлхийд байсан цаг хугацаанд хүн зовж болох тэр зовлонгуудыг зарим бидний бүр төсөөлж чадахгүй тэр аимшигтай бүр орилмоор те гол тасармаар тэр өвдөлт зовлон бүгдийг тэр амссан. Тэр өвдөлтөөс болж тэр загалмаа дээр өгсөн шүү дээ. Тэр өвдөлт, тэр нь өвдөлттэй холбоотой тэр цус алдаж загалмайд хадагдсан те тарчилсан тэр зүйлээс болоод тэр загалмаа дээр одоо тэр өвдөлт нь тэгээ бидний нүглээс те амьд нь хүрсэн гэсэн үг шүү дээ. Тий. Тэгэхээр би яг эндээс юу хэлэх гээд байна гэхээр хүний зовж болох бүх зовлон тэр биеэрээ туулсан. Тэгж байж тэр бидний энэ нүгэлт бурхны өмнө үл хүлээн зөвшөөрөгдөх амьдрал дууссаны дараа мөнхийн зовлонд байх үр дагавартай энэ бүх нүглийн асуудлыг Есүс өөр дээрээ шийдсэн байхгүй. Тэгэхээр нөгөө зовлон үтсэн зовсон хүний зовлон үтсэн хүн зовж байгаа нэг нэг ойлгодгоо гэдэг шиг. Тэгэхээр би яагаад гэж хашгирсан энэ хашгираан 2000 жилийн өмнө бас адилхан загалмаа дээр болсон гэж ойлгож байна гэсэн үг шүү дээ. Яагаад? Аава та яагаад намайг орхив гэж Иесус эзэн хашгирсан байдаг шүү дээ. Аа тэр нь бүр бичигдсэн байх уу? Бичигдсэн байна. Тийм. Лама Эли Эли лама сабахтани гэж яг нөгөө еврей хэлээр бичигдсэн. Энэ нь тэ бурхан минь бурхан минь та яагаад намайг орхив? Юунд намайг орхив гэж хашгирсан байдаг. Тэгэхээр яг энэ хашгирах мэдрэмжийг хүртэл тэр мэдчил байсан гэсэн үг байхгүй. Тэгэхээр энэ түүхийг сонсонгууд та бурхан бол миний зовлонг ойлгож байгаа юм байна гэдгийг бас мэддгүү те. Тэгэлгүй яах вэ? Би хардгүйхэр бурхан намайг ойлгохоос гадна тэр надад санаа тавьдгаа гэж би бүрэн итгэдэг. Ойлгодог хүн бол бас сайн санаа тавьж чадна шүү дээ те. Тэгээд тэр надад юу хэрэгтэй ч мэднэ. Тэр битгийл тэр шийдэж өгөх юмаа шийдээд заримыг нь би өөрөө туулангаа суралцах шаардлагатай ч мэднэ. Жишээ нь аав хүн бол хүүхдтэй хэрэгтэй болгоныг биш. Үгүй хүссэн болгоныг биш. Яг ухаалаг аав бол хэрэгтэйг нь л өгнө шүү дээ. 50 м гүйх ёстой бол те юу гэдэг нь эсвэл 500 м гүйх ёстой бол хүү өөрөө гүүнгээ хөлд нь бяр суухыг аав өмнөөс нь гүйхгүйгээр хүүхдэд тэр боломжийг ингээд өөрт нь үлдээж түлхэж өгөхдөө яг адилхан байхгүй. Тэр яг юу туулж байгааг энэ дэлхий дээр зовж шаналж ганцаардаж эсвэл зүү бусаар хин нэгэнд хаягдаж орхигдож сэтгэлээр унж гунж гутарж амьдрах итгэлгүй болж юмыг яаж мэдгүй амиа орломоор тийм мэдрэмжийн дунд байгаа хүн болгоныг тэр ойлгодог. Тэгээ тэр хүнд яг юу хэрэгтэй вэ гэдэг хамгийн төгс хариултыг тэр мэднэ. Харин хүмүүс түүн дээрээд түүн рүү ирээд түүнээс тэр хариултуудаа авах нь л их чухал байгаа. За баярлалаа. Тэгэхээр нэг юм асуулт байна. Тэгээд хоёул ер нь нэвтрүүлгээ дуусгая да. За тэрний ямар асуулт вэ гэх юм бол өнөөдөр та амьдралынхаа туулсан замыг эргэж хараад тэг яг тэр амьдралынхаа эхлэл дээр дахиад очлоо гэж бодъё. Та яг энэ замаар алхахаар сонгох уу эсвэл арай өөр зам сонгох уу? Миний хамгийн сайн мэдэх зам энэ зам бол энэ зам бол миний туулж ирэхдээ нөгөө амьдралын туршлага хурааж, ойлгож, гуниж, зарим хэсэг дээр нь хугарч, зарим дээр нь огшиж баярлсан миний явж ирсэн зам. Хэн нэгний миний алхаж үзээгүй онцсох шиг замаар явсан доор. Тэгтээ надад асар их ивэл, ухаарал, гэр бүлийн нандин харилцааг өгөж бэхжүүлсэн энэ замаараа л явахыг сонгох байх та. Тэр битгийл энэ замаар туулсан хүнтэйгээ л энэ замыг туулахыг сонгоно доо. Энэ бол яг миний амьдрал шүү дээ. Надад өгөгдсөн, надад зөвшөөрөгдсөн, надад харьяалагдсан минийх. Тэгэхээр энэ замаараа л явна да. Тэгээ би амьдралдаа хайртай, гэр бүлдээ хайртай, охтуудтай хайртай, туулж ирсэн амьдралдаа хайртай. Тий. Дээр нь бас өөр дэлгэрүүлээд хэлвэл те бүх цаг үед хамт байсан. Миний аав ээж, ахад дүүс, найз нөхөд, ах эгч нар бүгдд нь хайртай. Тэгэд энэ бүх хүмүүсийн оролцоо, энэ туулж ирсэн амьдрал, энэ бүх зүйл чинь миний баялаг шүү дээ. Тий, минийх гэдэг хаягтай. Та гэрлэхээс 4 жилийн өмнө Христэд итгэсэн гэж хэлсэн. Би бодож байна л та. Ер нь хэрвээ Христэд итгээгүй байсан бол та яг одоо энэ амьдралаар амьдрахгүй байсан. Тэр байтугай одоо гэрэл хүн ч гэсэн өөр байсан бах. Хэрвээ тэгэх юм бол та өнөөдөр яг Христгүй байсан бол те итгээгүй байсан бол өөрийгөө ер нь хаана байна гэж төсөөлөх байсан бэ? За яг үнийг хэлэхэд заримдаа нэг хариулж чадахгүй асуултууд байдаг. Тэгээ би болохоор яг энэ дээр яг үнийг хэлэхэд төсөөлөх юм алга. Мэдэх юм алга. Мэдэх юм алга. Яагаад гэвэл би Христэд итгэсэн. Би Христтэй уулзсан. Би амьдралынхаа хамгийн нандин бүх сайн сайхныхаа их сурвалжтай. Энэ зүгээр нэг итгэл үнэмшил биш. Хүмүүс сонгож болох олон сонголтуудын нэг биш. Энэ бол амьдралыг бүтээсэн миний амьдралын бүх амьдралын их сурвалж болсон бүтээгч бурхантайгаа уулзсан, залгагдсан. Тийм болохоор яг тэрнээс өмнөх ямиг бол төсөөлж чадахгүй гэдэг нь эсвэл тэрнээс салангад юмэг те. Бүр ингээд харанхуул байна. Тэгтээ би тэгж амьдраагүйдээ их баярлж байна. Баярлж байна. Зогсохгүй олон хүмүүсийг нас өндөр байгаа нь оройтлоо гэж биш. Залуу байгаа нь би эрт байна гэж биш те. Яг амьдралыг бүтээсэн энэ бурхантайгаа залгагдаад амьдрах ёстой, үн цэнтэй. Тэгээд заримыг нь те бүр туулаад даваад гарах их сурвалж, баяр хөөр, чамайг хангаж болох бүх сайн сайхнаар хангаж чадах тэр бурхантайгаа уулзаасай, залгагдаасай гэж одоо ерөөмөр байна да. Тэгэхээр энд ирсэн энэ бүх амьдралын одоо энд энэ мөчөд ирсэн байгаа шалтгаан нь өөрөө яг тэр Христэд итгэсэн бас нэгэн мөчтэй холбоотой байгаад байна. Тэгэхээр та яг энэ шийдвэртэй бол харамсдаггүй байх нь шүү дээ, тийм үү? Оо тий, харин ч бүр баярлалаа. Тэгээ би хүмүүст бас хэлэх дуртай. Яг энэ шийдвэрийг гаргах хүртлээр бид нар ер нь ойлгоогүй байт юм да амьдралыг. Энэ шийдвэрийг гаргаад бурхан дээр ирэхээс өмнө бид нэр нөгөө үнэлэх ёстой зүйлүүдээ хүртэл үнгүүдээд харин үнгүү гэмээр зүйлүүдийг үнцэнтэй болгоод хамаг юмаа өрн таран хийж яадаг шүү. Энэ шийдвэр бидний амьдралын ерөөсөө байж болох оргил шийдвэртэй. Энэ л хамгийн чухал нь шүү дээ гэж бас боддог. За баярлалаа. Бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирээд өөрийн амьдралын талаар бас цааргалалгүй нэг нүгөө ярилцсан танд баярлалаа. За баярлалаа. Сонсогч танд итгэмээргүй гихтэй подкаст хүрлээ. Өнөөдөр итгэмээргүй амьдралын түүхийг бид нар сонслоо. Гэхдээ үнэн үү гэдгийг Отгонбаатар пастор маань, зочин маань өөрөө гэрчилж яваа. Тийм учраас та ч мөн энэ талаар бодоорой. Бидний шийдвэр гаргалт маань итгэхэд хэр хэцүү вэ эсвэл хэр амархан бэ гэдгээс биш. Харин үнэн үү гэдгээс байх хэрэгтэй баг. Итгэмээргүй. Гэхдээ үнэн үү.